Монголын дарга эрхэмгшүүд. Монгол Улсын Засгийн газраас 2021 оны 6 сарын 25-ны өдөр улсын их хурд дүрмэн мэдүүлсэн Монгол Улсын нийс Улаанбаатар хотын эрхтэн байдлын тухай хуулийн шинжилсэн найрлагын төсөл болон хамт дүрмэн мэдүүлсэн хууль улсын хурлын тогтоолын төслийн анхны хэлэлцүүлгийг улсын хурл 2021 оны 7 сарын 6-ны өдрийн чуулганы нэгдсэн уралдаанаар хэлэлцэж эрхтэн хэлэлцүүлэг бэлтгүүлэхээр төрийн байгуулалтын байнга орон шилжүүлсэн билээ. Тус байнгын орон 2021 оны 7 сарын 7-ны өдрийн хуралдаанаараа Монгол Улсын нийслэл Улаанбаатар хотын эрхтэн байдлын тухай хуулийн шинжилсэн найрлагын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийг эрхтэн хэлэлцүүлэг хийж Монгол Улсын Улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 42 дугаар зүйлийг баримтлан явуулсан болно. Нэгдсэн уралдаанаар хуулийн төслийн анхны хэлэлцүүлэг явуулах үед хуралдаан даргалагчаас Монгол Улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 42 дугаар зүйлийн 42-1-д заасны дагуу төслийн зарим хэсэг заалтыг гүйцэн босруулах чиглэл өгснөний дагуу ажлын хэсгээс зарчмын зөрүүтэй санал гаргасныг хуралдаанд оролцсон гишүүдийн олонхан дэмжсэн болно. Нэгдсэн уралдааны анхны хэлэлцүүлгээр олонхын санал авсан дэмжлэг авсан саналуудыг төсөлд нэмж тусган төслийн агуулга зарчмыг алдагдуулахгүйгээр үг хэлэг дис дараалал бүтцийн шинжтэй засварыг хийж эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн төсөл байнгын орооны танилцуулга зарчмын зөрүүтэй саналын томьёолыг та бүхэн тараасан болно. Улсын хурлын эрхэм гишүүд Монгол Улсын нийс Улаанбаатар хотын эрхтэн байдлын тухай хуулийн шинжилсэн найрлагын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн газрын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, хот байгуулалтын тухай хуульд нэмэлт оруулах тухай, газрын төлбөрийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, үйл хөдлөх эд хөрөнгийн албан татварын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, жижиг дунд үйлдвэрлэл үйлчлэхэд дэмжих тухай хуульд нэмэлт оруулах тухай, төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, үрийн удирдлагын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, үн цаасны зах зээлийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, усны тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, усын тэмдэгтийн хураамжийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, нийслэл хотын албан татварын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, Монгол Улсын автоэрийн болон өөрөө явж хэрэгслийн албан татварын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, түгээмэл тархацтай ашигт малтлын тухай хуульд нэмэлт оруулах тухай, ажхуйн үйл ажиллагааны тусгай зөвшөөрлийн тухай хуульд нэмэлт оруулах тухай, нийтээр тэмдэглэх баярын болон тэмдэглэлт өдрүүдийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, нийслэлийн эрхтэн байдлын тухай хуулийг хүчингүй болсон тооцох тухай, хуулийн төслүүд болон хот байгуулах тухай тогтоолд өөрчлөлт оруулах тухай, улсын хурлын тогтоолын төслийг эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн талаарх төрийн байгуулалтын байнгын орооны санал дүгнэлт танилцуулга зарчмын зөрүүтэй саналыг хилцэн шийдвэрлэж хууль тогтоолын төслийг эцэлэн баталж өгөхийг та бүхэн хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.